Улсын хөрөнгө дарга эрх юм биш үү те? Монгол улсын эдийн засгийн бүсчлэлийн бүс нутаг хот хөдөөгийн хөгжлийн нэгдмэл болон бүсүүдийн харьцангуй бие даасан харилцан уялдаатай тогтолцоог бүрдүүлж бүс нутаг хот хөдөөг тэнцвэртэй хөгжүүлэх хүн амын нутагш зуршлын олон төвтэй тогтолцоог бий болгох нийслэл Улаанбаатар хотын төвлөлийг сааруулах иргэдийн орон нутгийн шилжин сурч таатай нөхцөлийг хангах зорилгоор улсын хурлаас баталсан бодлого хууль тогтоомжийг иргэд олон нийтэд тайлбарлан таниулах иргэдэд санал авах байр суурийн сонсгох ажлыг зохион байгуулалттай холбогдуулан Монгол улсыг бүсчлэн хөгжүүлэх бодлогыг тодорхойлох арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсгийг заасныг баримтлан боловсруулж төрийн байгуулалтын байнгын орооны 2024 оны 1-р сарын 12-ний өдрийн хуралдаанаар хэрэгжүүлээд дараах санал дүгнэлт улсын хурлын тогтоолын төслийг танилцуулж байна. Улсын хурлын 2001 оны 57-р тогтоолоор баталсан Монгол улсын бүсчлэн хөгжлийн баримтлалд Монгол улсын бүсчлэн хөгжлийн үндэслэл үзэл санаа төрийн зохицуулалтын хүрээнд хэрэгжүүлэх зорилтуудыг тодорхойлон хэрэгжүүлэх үе шатыг тусгасан баталсан. Мөн Монгол улсын их хурлын 2020 оны 52-р тогтоолоор баталсан Алсын арга 2050 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод бүс орон нутаг нийслэл Улаанбаатар болон дагуул хотыг хөгжүүлэх мөн Монгол улсын их хурлын 2021 оны 106-р тогтоолоор баталсан шин сэргэлтийн бодлогод боомтын болон хот хөдөөгийн сэргэлтийн зорилтуудыг тусгасан хэрэгжүүлж байна. Монгол улсын урт болон дунд хугацааны бодлого тусгасан хэрэгжүүлж байгаа бүсчлэн хөгжлийн зорилтууд түүний хэрэгжлийг иргэдэд тайлбарлан таниулж иргэдийн санал байр суурийг сонсож Монгол улсын бүсчлэн хөгжлийн үйл баримтлалыг боловсруулах боломжгүй болох шаардлагатай байна. Тогтоолын төсөлд Монгол улсын их хурлын 2023 оны намрын ялц чуулганы завсарлагын хугацаанд бүсчлэн хөгжлийн талаарх бодлого хууль тогтоомжийг иргэд олон нийтэд тайлбарлан таниулах Монгол улсын бүсчлэн хөгжлийн үйл баримтлалыг шинжлэн боловсруулах холбогдуулан уулс хэлцүүлэг зохион байгуулахыг улсын хурлын гишүүд даалгах түүнчлэн бүсчлэн хөгжлийн бодлогыг боловсруулах болгох Монгол улсын эдийн засгийн бүсчлэлийг тогтоох асуудлаар эдийн засгийн форумыг бүсчлэн зохион байгуулах холбогдох бодлого хууль тогтоолын хэрэгжлийн талаарх шаардлагатай мэдээлэл хангах арга хэмжээ авахыг засгийн газар даалгах зохицуултыг тусгасан болно. Байнгын хооны хуралдаанаар тогтоолын төслийг хилэлцүүлэх үед улсын хурлын гишүүд асуулт санал гараагүй болно. Монгол улсыг бүсчлэн хөгжүүлэх бодлогыг тодорхойлох арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлж батлуулах зүйтэй гэсэн саналыг байнгын хооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрх гишүүдээ Монгол улсын бүсчлэн хөгжүүлэх бодлогыг тодорхойлох арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг таа бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.